Монголоос юу авч очвол зүгээр вэ? Би даанч авч ирэхээ мартчихаж. Тийм, Монголын duty free дээр бол зөндөө байдаг шүү. За, зай талбай аягүй их эзэлдэг. 10-ыг авчихаар чемоданыхаа хаана багтаах вэ, аймар зай эзэлдэг. Олон багтаагаад явах боломжтой. Нэгийг уугаал за өөрөө ууя гэдэг бодол болсон. Ийм том канистртай жоохон дээр үе юм л дээ. Махсаа тайлагдчихна. Одоо Монголоос авчирвал аягүй зүгээр санагддаг. Сүүлийн үед зөөлж байгаа бас нэг брэнд бол энэ байх. Ерөөс цай уугаал амьдарчих гэж бодсон юм шиг шүү дээ. Аймар олон англи хүн байгаа учраас. Миний хамгийн дуртай юм. Энд ирсэн аялагч маань надад өгсөн. Монгол нэг хаан сүүтэй цай, тэгээд хатан цай энэ тэрээс хойш ер нь бол ийм Монгол цайнд итгэхээ больсон, ер нь уухаа больчихсон. Би чинь ер нь бол өдөрт хоёр манай хананд жоохон жижигдчихэж мэдээч би юу авчирмаар байна бодоорой. Гадаадад байгаа хүмүүс ч гэсэнтэй Монголоос юу авбал гоё санагдах вэ?